Нэг жишээ дурдъя. Жолооч 9-28-р уу-ын дугаартай автомашины нэвдэрснээс сар орчим унаагүй байна. Гэтэл тухайн машина унаагүй сард түүнд 3 торгуулийн утас иржээ. Учир байдлыг тодруулахаар замын хөдөлгөөний удирдлагын төвд ирж камер шүүлэхэд октоор автомашинд түүний усын дугаарыг зөөгээд зөрчил гаргаад яваадсан байгаамаа. Иймэрхүү асуудал өнгөрсөн онд их гарч байсан. Тэгвэл 2015 он гарсаар давхар дугаарын асуудал үндсэндээ цэгцэрч эхэлжээ. Хамгийн сүүлийн үеийн байдлаар гэвэл 2015 оны эхний 6 сарын байдлаар ерөөсө 27-хон давхар дугаар явсан байгаа. 27-хон гэдэг нь өмнөх онтойгоо харьцуулаад дахин буурсан болохоор тэгж хэлж байгаа. А тухайн дугаарууд маань давхар хэрэглэгдээд байгаа нь юу гэхээр ерөнхийдөө гарах үр дүн нь бол тухайн хүнд хэрэглэж байгаа хүнд өөрт нь нэг муу тал байна. А нөгөө талд нь гэхээр уг зүгээр мөрөөрөө явж байгаа жинхэнэ дугаарыг эзэмшигчид муу үр дагавар гаргаад байна. Тэрнтэй холбоотойгоор давхар дугаарын асуудлууд бол айгүй хурдан цэгцэрч явж байгаа. Ер нь 2015 он гарсаар замын хөдөлгөөнтэй холбоотойгоор төрийн байгууллагуудын мэдээллийн сан ашиглалт сайжирчээ. Үүнээс үүдэн тухайн нэг тээврийн хэрэгсийн талаарх мэдээлэл нэгдсэн систем шилжснээр давхар дугаар тэргүүдэд зөрчлүүдийг арилгах боломж улам нэмэгдсэн гэв. Энгийн нэгэн жишээ аваад үзэхэд иргэн 1212 гэсэн серийн машинтайгаа явж хагаад цагдаа зогсоогоод тухайн тээвэр хэрэгслийг бичиг баримтыг шалгахад зөрчлөн замын хөдөлгөөний удирдлагын төв хідэн зөрчил байна. Замын цагдаа хідэн зөрчил байна. Тухайн машин манд үзлэг оншилгоо улсын тооллогот хамрагдсан юм уу? Хуулийн дагуу татвараа төлсөн мөн гэдэг мэдээлэлүүд бүгд нэг доор гарч ирдэг болсон байгаа. Өнгөрсөн оны хувьд дээд тал нь 7 тээврийн хэрэгсэл дундаа нэг улсын дугаартай байх явдал гарч ирсэн. Мөн нэг улсын дугаарыг 2-3 тээврийн хэрэгсэл зөөх нь хэвийн үзэгдэл мэт болсон байсан юм а. Ямар ч тач энэ жилээс давхар дугаарын асуудал үндсэндээ цэгцэрч ирж байгаа гэх мэдээллийг замын хөдөлгөөний удирдлагын төвөөс өгч байна.